Өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнцөг булан гүрээс манай бас супер жам сургалтанд одоо суухыг сонирхож байгаа оюуны тасгалжуулагч нар бас ингэж одоо үзэж байгаа лөө гэж бодож байна. Тэгээд бүгдэнд нь өглөөний өдрийн арай мэндийг хүргэе. Всем доброго утра, доброго дня, доброго вечера. Приветствую вас, вас из Монголии. Меня зовут Мухчимек. Надеюсь, что участвуют все из концов света, со всего мира здесь, думаю, участвуют люди. Всем привет. Тэгээ би танартаа супер жам сургалтанд одоо хамгийн анх сууад 10 хоногийн хугацаанд бас хэрхэн өөрчлөгдсөн гэдэг түүнээс хойш 1 жил гарны хугацаанд супер жам сургалтаа хамт байгаад бүр илүү өөрөөсөө бас ямар сайн сайхан өөрчлөлтүүдийг авчирсан юм бэ гэдэг талаар үр дүнгээ оалцъя. Хочу поделиться с вами своим опытом. Вот я как встретилась с Суперчамп уже 1,5 года, но хочу поделиться своими изменениями как раз за 10 дней, что со мной произошло. Какие у меня были изменения? За миний хувьд бол 1 жил гарны өмнө нэлээд сэтгэл санаагаар унсан, сэтгэл готрол орсон байх үед супер жам сургалтанд анх одоо орж ирчихсэн. Тэгээд тухайд бол одоо ер нь ийм өөрчлөлт гарна гэсэн одоо тийм хүлээлтгүйгээр анх ол сургалтанд ингэж орж ирчихсэн. Маш шинэ сургалтын систем байсан учраас сонирхож орж ирчихсэн байна. 1,5 года назад у меня было такое состояние, что у меня стресс, наверное, депрессия. Я очень унылая такая вот. Была самочувствие не очень было, но когда решила пойти на курс Суперчамп, чисто из-за любопытства, потому что не имела понятия, что за курсы и что за Суперчамп, поэтому чисто из любопытства пошла. А тэгээд супер жам сурсандаа суугаа бүр ихний өдрөөсөө хойлол надад бүр маш гайхалтай эерэг өөрчлөлтүүд ингэж гарч эхэлсэн байдаг. Тэгээд яг л бүр ирч хүч эерэг энергиар бол супер жам сургалт маань надад биднийг цэнгэлж өгдгийм байна гэдэг бол өөрийн биеэр ингэж мэдэрсэн байгаа. С самого первого дня начала чувствовать изменения на себе, что у меня прилив энергии, и самые позитивные такие чувства были, поэтому с самого первого дня начала чувствовать изменения. Тэгээд маань нөхөр асууж ирсэн л да, нэг 6-7 дугаар дээр нь. За чиний нөө сууж ирсэн сургалт чинь надаа сууж байгаа сургалт чинь ямар үр дүндээ байна гэдээ надаас асуухаар нь би эргүүлээд нөхрөөсөө надад ямар үр дүн гарсан чам мэдрэгдэж байна уу гэдээ нөхрөөсөө асуусан. Где-то на 5-6 день мужа у меня спросил, ну что с твоими курсами, какие изменения, как у тебя там уроки проходят. И я напротив, у него спросила, а как ты думаешь? А тэгэд манай нөхөр өөч хариулсан нь гэхэл зүгээр яг ингээд хууч шигээ болцсон бүр хуучнаасаа илүү гоё тийм одоо халуун дулаа за тэгээд ингээд уурлахгүй тийм бүр илүү гоё болцсон байна гэд надад өөрөө тэгж хариулж ирсэн. Тэгээд тэр үед ингээд нөлмс илгнэд тий тухайн одоо өмнө нь гэсэл гутралд гарцсан үедээ бас ингээд бас ямар одоо хүнд байсан юм бэ гэдэг бас өөрөө бас гэж одоо өмнөх үе бас ингээд эргэж бодчихлаа. И когда я спросила мужа, а как ты думаешь, какие у меня изменения, тебе заметно ли, вот она спросила, и муж сказал, что ты стала прежней, какая была Мухчимек раньше, жизнерадостная, счастливая, улыбаешься, ты такая даже лучше, чем прежняя стала. И когда он ответил мне, так сказала, у меня аж на глазах слезы появились, потому что я подумала и поняла, каково тогда трудно было моему мужу, когда у меня депрессия была. А тэгээд ерөнхийдөө яг тий 10 хоногийн хугацаанд бол маш гайхалтай өөрчлөлт мэдрэгдсэн учраас би ерөнхийдөө насан туршдаа супер жам сургалтад байх хэрэгтэй юм байна гэж шийдвэрийг гаргаад ингээ оюуны тасгалжуулагч болсон байдаг. Тэгээд тэрнээсээ хойш бол яг супер жам сургалтыгаа тий яг оюуны 8 тасгалтаа бол 1 жил гарны хугацаанд хамтдаа байна. После 10 дней окончания курса я решила сама для себя, что Суперчамп останется на всю жизнь со мной. И сразу стала тренером. И после с тех времен, как уже 1,5 года я преподаю уже уроки и сама уже стала наставником. А тэгээд ерөнхийдөө 1 жил гарны хугацаанд ингээд супер жам сургалтаа тий оюуны 8 тасгалтаа хамт байснаа би илүү өөрийгөө таньж мэдэж чадсан байдаг. За өмнө нь бол супер жам сургалтанд суугаас өмнө бол ингээд маш олон хувийн хөгжлийн намнууд тий эдгээр зүйлсээ уншдаг ч гэсэн тэн дээр бол юу гэдгийг заасан байдаг мөртлөөсөө яаж хийх юм ерөөсөө таагүй. Харин супер жам сургалт бол яг эдгээр зүйлс яаж өөр дөрөөр хэрэгжүүлэх юм бэ яг үйлдэл хийх аргуудыг заасан байдаг учраас бид нэг тасгалуудаа хийснээрээ
нэг хүсээд байгаа өөрөө тэ сайн хувь бүтээх тэр боломжийг маань олол нь 8 тас болоод бид нарт мэж алдгий байна гэдэг улам илүү ухаарсаар байна. Я как полтора года супертемп, как непрерывно делаю свои 8 упражнений, все больше и больше понимаю. До того, как встретила супертемп, я читала очень много книг о развитии, саморазвитии. Но бывает, что там в основном пишут о проблемах, но нет ответа, как, что делать. А в отличие от этих книг, я же поняла, что наша супертемп, наши 8 упражнений, они именно указывают, что, как делать. То есть благодаря 8 нашим жемчужинным упражнениям я сегодня больше с каждым днем осознаю, как бы, что они намного лучше действуют, чем эти книги. А тэгээд эргээд ингээ харах юм бол яг супер жаг сурсан суугаасаа өнөрт би хий юм бэ гэдэг өөрийгөө ерөөсөө гэж ажиглаж сураагүй байсан юм лээ. Тэгээ манай Владимир Даваа машин ам дээр байдаг шүү дээ. Супер супер одоо хүчний одоо лээ. Супер баатарын хүчээ гаргаад хөндлөнгөөс нь өөрийгөө ажиглаад гэдэг тэ. Яг эдгээр алхмууд нь яг өөрийгөө илүү таньж мэдэх өөрийгөө хинбэ гэдэг юм бол гэж ойлгож ухаарахад гэж маш гайхалтай түлхэц болж өгсөн байдаг юм аа. До суперджампа казалось, что я не умела, даже не думала, не задумывалась, кто я вообще такая, кто я. Не умела и не понимала, как смотреть себя со стороны. Как пишется в книге Владимира Довгана, я благодаря суперджамп научилась, как супермен, смотреть себя со стороны, изучать себя со стороны. За тэгээд өөрийгөө хайрлан гэдэг бол бид нар одоо яахан болох вэ? Сайлахгүй тий. Арин өөрийгөө хайрлан гэдэг бол өөрийгөө илүү сайн таньж мэдэх юм байна. Өөрийгөө юунд дуртай юм бэ? Би хий юм бэ? Би юуны төлөө амьдраад байгаа юм бэ гэдгээ бид нар илүү сайн ойлгож ухаарснараа өөрийгөө илүү сайн хайрлах юм байна. Яг энэ зүйлээ яг суперчам сургалтаа бид нарт үргэлж төгч хүргэдэг юм аа. Благодаря суперчам я поняла, что такое любить себя, как это любить себя. За тэгээд ерөнхийдөө супер жам сургалтаа ингээд яг өөр дөрөө хэрэгжүүлээд тэ нүүр дүмүүд ингээд ярих хавцад бол яг л би супер жам сургалтаа насан туршдаа л ирэхэд хамт байх юм байна. Тэгээд олон олон хүмүүс ч гэсэн зүйлээ хүрэх юм байна гэдэг бол улам илүү гэж ойлгож ухаарч байгаа. Тэгээд яг энэ хүү одоо өнөөдрийн уулзалтанд бас оролцох боломжийг алгасан. Тэгээд удирдах зөвлөлдөө бас маш их баярлалаа. Тэгээд Владимир Даван багш, Пётр Сишкин, за тэгээд Роберт Ра багш болон за манай Монголдаа бол хамгийн түрүүнд супер жам сургалтыг одоо оруулж ирсэн Сарвал багштай бас маш их баярлаа гэж хэлмээр байна. Наконец хочу сказать, что с каждым днем осознаю результаты наших 8 упражнений и с каждым днем осознаю, что я остаюсь на всю жизнь суперджамп всегда будет со мной. И хочу все это передать как можно больше людям, как можно по своей возможности многим людям. И, конечно, хочу огромное спасибо сказать, что предоставили такую возможность выступать здесь нашим CEO, нашему основателю. И, конечно же, нашей суперинтеллект-тренеру Сару, которая тоже дала возможность нам выступать здесь. Всем огромное хочу сказать спасибо. Хорошо. Спасибо. Да, это...